Hey, what's up, guys? Өнөөдрийн бичлэг бүгдээрээ Minecraft тоглоно. Minecraft тоглох тутмаа сервер тоглоно. Сервер тоглох тусмаа Skywars тоглоно. Skywars тоглох тутмаа бид нар премиум сервер дээр тоглох болно. Тийм ээ. Премиум сервер. Би та нарт энэ одоо харагдаж байгаа хэл та. Xbox аккаунтаа нээсэн. Ямар ч имэйл шаардаагүй. Тийм. Имэйлгүй л юм бодоход ер нь яаж нээсэн Xbox аккаунтаа нээсэн, чи 16 нас хүрээгүй, имэйл байх учиргүй мочиргүй гэ бариад иччихв заяа. Та нар юу заалмаар байвал доор коммент хэсэгт бичээрэй. Юун түрүүнд эхлээд Android дээр зааж өгнө. За, Android, iPhone хоёр бараг ялгаагүй. Гэхдээ зарим нэг тийм сайн юм ойлгохгүй нөхрүүдэд бол iPhone дээр тусдаа бас юм. Би тэгээд 30 subscribe special бичлэгээрээ гээд яаж байна? Би тэнэг юм шүү. Хэдэн хоногийн өмнө ч хэлээд 30 subscribe аль хэдийн хүрсэн байхад нь special хийгээгүйсэн. Тэгээд би тэгээд та бүхэн миний логог шинэчлэгдсэнийг харсан байх тий. Би уг нь бол ардаа нэг лаг лаг YouTube руу гоё зураг тавиад байх тэгэж тавих гэсэн чинь нэг жоохон бүтэлгүйтэй болоогүй. Тий. Тэгээ яг үгүй Xbox аккаунтаа нээсэн. Бас та нарт би тэгээд шинэ скин хийсэн. Тийм нэрээ хүссэнээрээ сольж болохоо больчихсон заяа. Би тэгээд sign out of your Microsoft account гэдгээ ингээд унтраагаад та бүхэн. Гэхдээ би арай өөр вершин дээр зааж өгнө. Гэхдээ ямар ч вершин дээр нэс яг адилхан заалгуулмаар байвал тий. Би тэгээ нэрээ энэ нэрээр л үүр тоглоно. Тэгээ subscriptions гээд нэг юм шинэ зэс надад нэмэгдсэн байсан. Энэ дунд нь ингээд нэг ийм гоё гоё юмнууд нэмэгдсэн байлээ. Xbox аккаунт нээсний ачаар. Янз бүрийн texture pack татаж авч чадна. Texture pack. Ёстой татаж авна шээ. Тэгээд энэ дээр байгаа coins Skywars ч юм уу Egg Wars дээр тоглоход хожих болгонд чинь нэм ер нь 15 аваар ч юм уу эсвэл бүр 500-аар ч нэмэрдэг үлээ, мэдэхгүй, сайн мэдэхгүй байна. Тэ? Уг нь бол яг энд бол sign in гэд бичиг байх хэрэгтэй. Зүүн доод буланд бол. Гэхдээ би Xbox аккаунтаа нээсэн болохоор арай өөр нэг юм гарч ирж илээ. Та бүхэнд ингээ сервер орж үзүүлье л та. Broken Lens сервер дээр нь дахиж тоглохгүй. За, ойж байгаарай. Тэгээд ер нь алдартай сервер болох Mineplex. Ойж байгаарай. Би тэгээ өөрийнхөө зохиосон texture pack оруулна. Өөрийн гараар хийсэн texture pack. Энэ дунд байгаа. Өөрийн гараар хийсэн. Би бол өнөөдөр өглөө хийсэн энэнийг. Тэгээ би Xbox аккаунтаа тэгээ DM үсгийг нь би PixelLab-аар хийсэн. Би ер нь бол энийг өөрөө зохиосон. Та нарыг бас бариад иччихв. Тэг яаж юм логог нь хийсэн, худлаа өөр хүнээр хийлгэсэн. Би одоо ямар хийж хүнээр хийлээ. Тэглээ гэж бодоход юу гэж Mega Tigers Pack гэд юм байж хав тэ. Би энийг бол өөрөө хийсэн. Энэ нэг оруулах юм бол нэг сүртэй өөрчлөлт бол гарахгүй. Тэгээд Skywars сервер дээр тоглох юм бол өөр юм гэсэн юм. Нэр ер нь texture pack-тай тоглож байгаа зүгээр. Би уг нь бол тэр Mega гэж зай авах гэсэн чи болохгүй байсан. Нэрээ өөрчлөх гэсэн болов тийм. Тэр би одоо тэгээд өнөөдөр Skywars-ын gameplay ороод давхар би 30 31 subscribe-ийнхаа special хийсэн. Уг нь бол өчигдөр 31 subscribe хүрсэн байсан. Би тэгчихсэн мөртөө тэнэг юм шиг юм special хийх юм их мартсан явчихсан болохоор өнөө өглөө гэсэн. Тэгээд би Наранбаяр гээд нэг ангийн хүүхэдтэй өнөөдөр холбогдож survival тоглож магадгүй миний нээсэн юм дээр. Тэгээд Mineplex рүүгээ орчихъё. Би та нарт яг орч харуулъя. За, Mineplex гэдэг байж энэ join server join. Ингээл орчихно. Ямар ч асуудалгүй орно. Яг гэтээ нэлээ дэлхийд дахинаас нэлээ олон хүмүүс орж байгаа болохоор жоохон тэгээ би эндхийг зүгээр паузлж. Та бүхэн яаж ингэж компьютер шиг ингээд дуу яваад байгааг та нарт зааж өгнө. Marketplace тийм music гэж тайхаа. За, ер нь дараа нь Xbox аккаунт яхта заагаад өгчий за ийм дуу гаргахыг. Тэгээд янз бүрийн CD MD тоглуулахад сонсогддог юм шиг байлээ. За, тэгээд бид нар ороод ирж байна. Нэлээ алдартай сервер. Энийг бол. Ингэж бол яахгүй юу, Iron Golem skin тэй яаж ямар амар юм. Хатаа тэгээд нэг юм байна. Private сервер дээр тоглодог. Одоо болохоор би ингэ гоё сервер дээр премиум сервер дээр тоглож байна. Ийм олон хүн байхад гацдаг за юу. Соло модоо ганцаараа тоглоно. Баг маг тоглохгүй. Яг game рүүгээ ороод ирэнгүүт нь эндээс нэг төгсгөлт орж ирэнгүүт нь ер нь бол Broken Lens-ийг бодвол бага сервертэй ер нь Broken Lens-ийг гацж л та. Гэхдээ тоглоом руугаа оронгуут ч гэсэн Broken Lens гэх манай Brock сервер нь маань хүртэл гацдаг тийх үү. За, ингээд Skywars тоглож байна. Би сэлэм мэлмийн албаар ингэж ичгэн болгож хийсэн байхгүй юу. Тэгээд энэнийг авнаа. Энэ үүд мүдийг нь одоо cobblestone-ыг бүр юм цагаан болгож юм би. Аль энийг хурааж болдгоо тэл дээ. Тэгээд нөгөө split control-ос гаргаж ирээгүй байвал би split controls-тэй PvP ихтэй муу л та. Тэгээд дараа нэг split controls-оор ер нь split control challenge хийх юм уу гэж cobblestone-ыг юм цагаан өнгөтэй болгоё. Ер нь Broken Lens гэх серверүүдийг бодвол ер нь armor бодцтой. Би тэгээд илүү амьд явж исэн Broken Lens-ийг бодвол бейс хийж яхад нь юугаар яач л та. Сүүлийнх шүү. Ма хөөр хий. Надад буу болоогүй тий. Энэ нөхөр над руу дайрч байна хөөе. Come on, baby. А тэгээ та нарт тийм юм харуулъя. Би ингээд юм тий үсэг хийсэн. Гэхдээ энэ Chain armor дээр харагдахгүй. Нэг kill хийсэн. Над руу ойртож зүрхэлдэг чи. Энэ ер нь бол noob тоглолт юм билээ. Тэгээд энэ Broken Lens-ийг бодвол оруулахад тийм амархан бол биш. Нэлээ юм бол hack оруулалт юм шиг байлээ. Би нэг hack оруулах юмсан даа л гэж бодоод байгаа юм. Ер нь бол тийм. Hack оруулчвал би ч гэсэн бас энэ дээр noob шүү ер нь. Шиг хэлчихэд бол noob. Гол руу ирээд нэг амар юмнууд авчи. Амар юмнууд аваа. Одоо легинс олдохгүй юм байх даа. Тэгээ бас нэг яач. Уа. Бороо болоо шатгүй ингэ. Oh my God, ямар амар. Өмнө enchantment өмсөд. Надад өмд олдохгүй юм тий. За буугаа ингээд. Тэр голд нэг нөхөр ш тэрийг бүүвднэ. За энэ нөхрүүд за ер нь болоогүй. Гол руу очиж ирснээс зах цухаан явж байгаа нэг амар юм болчих бодож байна. Тэгээд энийг авах нь ямар sharp. Тэгээд энэ Diamond armor өмсөө нэг netherite armor өмссөн юм шиг нэг юу болгоцсон. Нэг гацартай ч шиг. Тэгээ би шил мэлийг нэг тийм цагаан юугаар хүрээж исэн. Модыг нь албаар нэг ингэж ёо яг унж өөхөгч шш ёо. За ингэж юм. Үе лагдах билүү. Битгий control булаагаад байгаарай зүгээр. Ер нь ингэж гацах бол ер нь азгүй л гэсэн дээ би. Тэгээд split control PvP заавал тааруул буруу хэлсэн. Үе shift ээ дардаг байжээ. Йоо, би ямар ч яах вэ болсон юм хийсэн юм. Аа! Хүчлээ. Cube Craft гэдэг нэг сервер дээр бас Skywars байдаг. Тэндээс бас китмит эдэргээ сонгож болдог юм билээ. Китмит. Йоо. Нэг special дугаараараа ялчилсан. Мэдээж сервер юм чи гацах мацах бол. Рококо. Рококо би үчирхэг 11 үзэж байна. Үе! Play again. Сервер тоглох бол ер нь үнэн янз юм. Би тэгээд ер нь broken tester бараг өрнөө үгүй юу ер нь хичээд байсан. Тэгээд яг ориг сервер болохоор айгүй удаан юмд явчихлээ broken tester. Тэгэл ер нь noob юм чи өвчлээ л дээ. Би моднуудыг нэг гоёор хийсэн. Би тэгээд PvP болохоор PvP тэгэд бол ер нь тийм жижигхэн сэлмүүд аймар гоё зөв авдаг. Энэ jungle үүд ах шиг байна. Би энэ өөрөө хийсэн. Энэ stone юм би бүр юм цав цагаан болгоосон байхгүй юу. Хөө, чигтээ нац бүр. Энэ хардаа бүр. Йоо! Ямар хулх сервер юм бэ ёо. Оо ийм юм байт юм уу? Mineplex бас аймар юу. За, Broken Tester чи юм зэвсэг барьж хийсэн болгож болдгоо юм. Sneak тухай тий. Сурч авсан тий sneak. iPhone дээр Android Diamond юу юм уу? T гэж бичсэн. Tiger гэдэг утгатай. Лайх юм. Үе ингэхгүй. Үу. Аа! Йоо. Ямар хурдан дотор очиж юм бэ? Би ер нь бол chest мэст ухацаа ер нь бас танаас ер нь зөвлөгөө өгөхөд chest байгаа бүх юмнуудыг би авч байгаа юм. Эндээс тийм янз бүр. Юу ч ярихгүй. Энэ матан юм болцоо. Би дахиад шинэ үе юу вэ? Ямар амар лагтай байв. Би тэгээд өчигдөр орой ихтэй сурцсангуудаа өчигдөр ер нь Cube Craft гэх нэг сервер дээр тоглож үзсэн. Ер нь хэд хэдэн серверүүд Mineplex болон Europe орж үзсэн дээ. Mineplex болон юу л орж Mineplex болон Cube Craft. Би тэгээ жоохон сайн туршлагатай болохоор Proxy тэр хүнээс гол руу орно. Үй. Хүүхдий. Наа. Сервер дээр аймар гажигтай байсан сая орж ирэхэд. Одоо тэр гажиг зассан. Ямар энэ залтуу хүмүүс нь аймар тороод хүмүүс байдаг тий. Чиг шиг. What, би энэ map дээр өмнө тоглож байсан. Гэхдээ. Оо, Cube Craft-ээр Тэгээд би биенийхээ серверийг өнөөдөр буцаад за энэ одоо protection field. Брокколис тоглож байснаас арай өөр юм байна. Protection нэг л олгосон юм дөө. Бишгэр бэлэг нь ийм болгож байсан. Би ер нь ойр ер нь бараг Skywars-ын gameplay хийж Bed Wars гэсэн чинь Bed Wars дээр олохгүй байсан л даа. Би уг нь бол Bed Wars дээр юм байна. Тэнд. Яа, ямар хурдан ёо. Оо, Knockback байсан байж хат нь ёо, би тэгээд өөр сервер рүү орлоо байж байгаа. Cube Craft руу орж байна. Та бүхэн тэгээд ер нь энэ юуг заалгахыг хүсэж ивэл биш үү? Яаж Xbox аккаунтаа нээсэн, сервер рүү яаж орсон гэж бодож байвал би ер нь зааж өгч болно шүү, тий. Коммент хэсэг дээр бичээрэй. Ер нь заалгах гэх байх. Би ер нь өнөөдөр оруулчихна гэж бодож байна. Тэг өнөөдөр ер нь оруулчихна гэж бодож байна. За. Ороод ирлээ. Нэг Cube Craft гэж бол ер нь иймэрхүү сервер байдаг. Тий, тэгээд тийм энд хүртэл тэгээд энэ ингээ серверүүд дөрөвөө хүн дээр нь дараа ч юм эсвэл аль талын порталаар орчдөг юм бэ л дээ. Гэхдээ эсвэл та нар энэ travel гэдэг юмар нь сонгоцдог. Тийм, travel-ээр нь энэ Hunger Games явахгүй мах та. Hunger Games явахгүй мах та. Sky Block энэ байгаа. За, Sky Wars орноо. Тэгээ сервер рүү хүснээр орж гардаг болчлоо шүү дээ манайхан. Ямар үү? Таалагдж байгаа та нар ч гэсэн Sky Wars-ын gameplay видео таалагдсан гэж бодож байна. Юу вэ? Юу вэ? Вау. Би жоохон нүрт 3 муравтай болохоор серверийн ачааллыг даахгүй байгаа юм бол. Би солод нь Skywars solo гэж байна. Йоо, энэ хүн мүнийх нь юуг хараач тий. Би ард талынх нь руу очиж. Kit selector. Үнэхээр би танк гэх юм уу? Би ер нь Cube Craft дээр л ер нь ихэнхдээ тоглосон. Өнөө өглөө ч гэсэн ер нь Cube Craft дээр л ер нь Cube Craft ер нь зэрэг бодвол armor олдсон жоохон муу. Гэхдээ надад бүр аймар өгөөш бүр. Ой. Энийг ер нь hide mode дээр нь болохгүй л видео diamond helmet protection T үсэг байгаас тэр. Сум хо хо по по пи па пи по. Йой. Юу өөд байгаа юм бэ? Йоо, аймар юм өгч ш надаа. Буулган болгоныг нь юм болгосон. Тэгээд Т үсэг Tiger гэд намайг илэрхийлсэн байх тай. Үа. Би жоохон өөр team юм гэсэн байвал халаад халаад. Бүр full diamond болчлоо. Гэхдээ full enchant болсонгүй. Ямар утгатай юм бараг ойлгосон байх та. Enchant юу болж чадсангүй. Oh my God, ёо. Oh my God, би spectator болчлоо тэгэхүү. Oh my God. Аа, би тийм үстэй. Аа, намайг алаагүй л дээ. Ваа. Чи одоо ногоон салт юм балиар хийсэн. Ваа, би сүнс болчлоо. Намайг хараарай.